За, бидний хамгийн одоо манай бидний хамгийн бичлэгийн гол зүйл бол хамрын эд энэ байгаа. Сэний хүсэл биелүүлдэг. Энэ дээр очино гэсэн. Одоо энд бол хүсэл биелүүлдэг уул байгаа. Жоо алгачлаа. Тэр одоо харуулъя. Иймэрхүү байдаг. Бүр тийшээ оргил руу байдаг. Гэхдээ эмэгтэй хүн авирч болдоггүй гэсэн. Тэгээ яагаад гэсэн чинь эмэгтэй хүний юм бие юм нэрдэг. Бас эмэгтэй хүмүүс болдоггүй гээд эрэгтэй хүмүүс хамт алхах юм байна. За. Шатаан иймэрхүү. Аймар гоё. Одоо би бүр аймар амьсгаад чинь. Алхаад ийм ингэж алхлаа. Ингээд иймэрхүү. Энэ чинь хоёр энүүгээр дахихгүй шүү. Тэгээд ингэ явах уу? Оо, ийм юм байт юм шүү. Ингээд Ингээ. ийм юм байт юм байна. Ээ чартаа. Ингээд алхаж байна. Уул нь иймэрхүү. Ингээ алхчихжээ. Бид нар бүр машинаа тэнд байсан. Нүд эрэмхий зурал алхаад гараад ирлээ. Иймэрхүү газар байна. Энэ бас энэ хоёр зуулын өргөн юм байна. Ийш орно. Томчууд л ордог юм шиг байна. Ингээд ингээд аймар гоё. Гоё бас гоё. Тэр нь гоё. За, манай аав ээж, манай аав алхаж байгаа, манай ахтай маань хамт. За, ингээд иймэрхүү. Үжин гоё юу? Арт бүр явах аймар манай хол аймар утаатай байгаа. Тэгээд ингээд Дорногов сантай ороод ирвэл бүр аймар гоё үнэр үнэртсэн шүү дээ. Одоо иймэрхүү бүр аймар гоё талтай. Ингээд иймэрхүү газар байна. Аягүй их шаттай. За. За, хүн болон эсвэл тал хүмүүс нь ч болж магадгүй. Тэгээд ер нь бид нар үхсэх аймар гэдэг. Илүү уруудах аймар дуртай. Уруудах чинь гоё идэг. Миний хөл аварлаа. За, бид нар ингээд жоохон явна. Бүр хол байт юм байна. Тэгээд хүн болгоны Тэгээд ер нь аймар өндөр юм байна. Энэ хүмүүс яаж ингэж хийдэг юм? Яг ингэж боддгийн. Миний хамгийн боддог зүйл бол эдгээр хүмүүс яаж ийм өндөр барилга, өндөр шат барьж чаддаг юм. Ийшээ хасан чинь бүр айчлаа. Тийшээ бүр орж айчлаа. Аймар чулуутай. За. Буу. Очоод ёо хоёроо. Миний хөл бүр аймар өвдөж байна. Хамгийн ихдээ 16 давхар явж ирсэн шүү дээ би.. Юу энэ бол явж байгаагүй. Мангайг хар даа. Айгүй гоё. Аймар түгжрэл. Тэнд бол айгүй их машин байгаа. Мишель зогс. Одоо уруудъя. За, одоо уруудах гэж байна бид нар. Зөв зөв уруудцгаая. Хамрын дээр тэр гараад ирлээ. Энэ хамрын дээр бүр айгүй их тойрчлоо. Тэгээд манай уг нь яг ингэж хэлдэг байхгүй юу? Ингэж хэлсэн. Ер нь бол хамрын дээр тойрсоор байгаад 2 цаг 4 цагаас болчдөг гэсэн чинь 4 цаг нээрээ болчлоо. Одоо тэгээд манай ээж аав хоёр манай ээж аав сүү өргөнө гэж энэ ингээд аймар улаан болцсон байна. Яагаад ингэсэн бэ гэвэл манай анаа маань ингээд юм торт иддэг. Тэгээд торт.